эдийн хоёр дээр төр хайгуул олборлтын үйл ажиллагаанд оролцохыг хязгаарлах гэж оруулж өгсөн байна. Энэ болохоор төрөөс эрс саялгын салбарт бодлого баримтлах бодлого батлагдсантай холбогдуулан гэж байна. Яг төрөөс эрс саялгын салбарт баримтлах бодлогон дээр бол хайгуул олборлтын үйл ажиллагаанд оролцохыг зохистой төвчөнд байлгах гэж орсон байгаа шүү дээ. Гэтэл энэ дээр болохоор хязгаарлах гэдээ оруулчихсан байна. Ингээд хязгаарлаад байвал одоо төр эрдэнчиг энэ засийн үйлдвэрээс олборлж чадахгүй болох нь шүү дээ. Бүх хэвийг одоо ховд шилжүүлвэл сүүлдээ гадныхан бол амархан бүгдийн сөрөмх бах туу. Тэгэхээр ийм байдлаар оруулж болохгүй гэдгийг хэлэх байна. Яагаад энийг одоо ингэж оруулж ирсэн юм бэ гэдгийг асууя. Ажлын зөвлөгч хариулъя. За, ер нь бол төр хувийн хвшлийн хийж чадж байгаа бизнест ажиллахаар оролцохгүй гэдэг зарчим дээр Улсын хурлаар бол зөвшөөрсөл байгаа гэж ойлгож байгаа. Ухаалаг төрийн зорилт байгаа. Одоо энэ хаврын чуулганы явхсанд Улсын хурлаас батлагдсан тогтоолоор хэлцэх гэж байгаа төрөөс аж ахуйн үйл ажиллагаанд оролцох үйл ажиллагааг хязгаарлах тухай хуулийн төсөл байна. За, мөн эрс саялгын бодлогот ч гэсэн одоо буулуурхаан салбарт төр, бодлого, зохицуулалт, стандарт, хяналт татвараараа л оролцох нь илүү зохистой байна. Энэ одоо өрмийн компаниудаа зэрэгсэж хайгуул өрөм тавиал. За, тэгэл олборлол одоо машинаар зөөгөл өөрөө борлуулна гэж гүйгэл байх нь бол болохгүй байгааг бол олон жишээ харуулж байгаа. Нэг тод жишээ бол одоо Эрдэнэс таван толгойн жишээ, бусад төрийн өмчтөл уурхаан компаниудын жишээ байна л да. Хувийн хвшил төрийн компани хоёрын бизнесийн одоо үр ашиг гэдэр бол ихээхэн ялгаатай өөр байгаа. Тийм учраас бид нар энэ зарчмаас ер нь хязгаарлах хэрэгтэй. За, бүр болиул гээгүй ш. Тодорхой хэмжээнд бол одоо шаардлагатай үед орж болно. Тодорхой хязгаартай ингэж оролцох хэрэгтэй. Хязгаар зааг нь бол төр стандарт, хууль, татвар энэ хэмжээндээ л оролцох хэрэгтэй гэж ажлын хэсэгтэр үздээ.